Харин бидний ихэнх нь амьдралын янз бүрийн улирлаар туулан гарахдаа тэр газарт надтай адилхан хинч байхгүй. Онцгой өвөрмөц энгийн биш гэдгээ мэдэрдэг. Харин муу ёрын сүнс бидний энэхүү бодол санаан дээр ажиллахыг хичээж байдаг. Бид Христтэй харилцаатай эзний үгийг уншдаг бол ийм зүйлийн талаар бодохгүй байхад мөн өөрийнхөө талаар ийм байдлаар ярихгүй байхыг онцлох хэрэгтэй. Яагаад гэвэл та л өөрийнхөө талаар энгийн зөв ойлголттой байхгүй бол өөр бусад хүн таны талаар зөв бодолтой байна гэж битгий бодоорой. Ямар байлж та өөрийнхөө Христ дотор хинбэ гэдгээ маш сайн мэддэг байх хэрэгтэй. Мөн бусад хүн таны талаар сөрөг зүйлийг ярьсан ч та тэр зүйлд итгэх хэрэггүй. Харин та хин нэг нь таны талаар хэлсэн зүйлсэд итгэхээс илүүтэйгээр Бурхан таны талаар юу гэж хэлсэнд илүү итгэх хэрэгтэй. Амен.